Хүүтөө юу вэ? Энэ өрөө нь болохоор зэрэг бас тусаад хамаарлалтай. Мөн баарын хамгаалалтай. Ямар ч юм хэлээд ийм юм болохоор байна шүү дээ. Баар ямар ч юм хэлээд баар гэдэг нь шүү дээ. Энэ хитон аа бас сая. Аарын дафаны цогц. Я нэг хитэнийг уусан юм шиг байна. Чи гадаа чинь харалт хийн. Юмран гэж болохоор энэ нөгөө гейлийн сонголч байна. Аа. Анаас гоо тусах юм гэсэн үг байна. Би кесэг жад нуух гэсэн үг шээ. Кесэг гэдэг нь юу вэ? Тэ. Кесэг гэдэг юм байна. Хитрэл яваад байна. Тэгээ эн чинь бас амар яваа гоо шиг юм байна. Яа тэг яадаг чи хэлээ. Багт контрас контрас юм багт ямар нэгэн жилийн хугацаанд ямар нэгэн эвдэрэл гэмтэл гарчсан уу? Гараагүй. Жил гэдэгтэй сүйрүүлээд одоо нэг 4 сар болчихсон. 3 4. Аа. Наад чи гэсэн чинь гэсэн. Чиний доор индира асуучих. Би доошоо хийчихсэн. Бусад тухайл эндээс зураг авах. Зөв хэвтэж. Тэн дээр хэвтүүлээд гар сагу одоо юу гэдэг вэ? Ерөнхийдөө ямар зураг авах шаардлагатай вэ? Зураг авчихна. Энэ нуу касет доо хасаад байгаа. Аа. Шууд угаах юм чинь. Шууд нөгөө нь майшнаар. Шууд тайком оор. Энэ нуу чинь хэвчээ дараа нь хийгээд зураг авах. Дижитал. Одоо нөгөө нь хуучны хөдөлгөөж угаах гэдэг зарчим байна. Зинь яг яг санихтаж ажилласан. Юм аа. Харахад болохгүй юм байна. Мотор яг яг адилхан гэж бүх хэмжээ энэ төр нь. Одоо утсан утсан энэ төр нь арай жоохон том жижиг биш үү? Санихаас яг адилхан. Яг адилхан. Байна. Эмбаха. Байна. Эмбаха. Аа. Наач 8 давхар руу гарах боломжгүй ш наач тооны эдэн зүг арай мэд яа гэж байна. Тийм ээ. Эе хийхгүй ба. Юу гээ?